За өдөөчхөн сайд суяа малын түүхэд боловсруулах дээр ямар ямар яг бодиттой хөрөнгө оруулалтууд төслүүд явж байгаа вэ? Энэ дундаа энэ дархны арьс ширний зохицуулбар дээр цэвэрлэх байгууламж нь улсын төсөвдөр тавигдаад 27 он хүртэлгэсэн байна. Тэгэхээр цэвэрлэх байгууламж нь 27 он дуусж байгаа бол үйлдвэр нь эн чинь хизээ бараг 30 он руу явах юм шүү. Тэгэхээр одоо малчид бол Монгол улс энэ нийт малынхаа арьс ширийг 30 он хүртэл ер нь боловсруулахгүй мүү? За энэ дээр маш тодорхой хариулт авъя. За мөн хувийн хвшилүүд энэ малын гаралтай түүхийг боловсруулъя гэд төрөөс дэмжлэг бодлогын бас зээл тусламжийн ийм дэмжлэгүүд хүсчихэйдгэ. Энэ дээр энэ жилийн төсөв дээр яг бодиттой тавьсан юм юу байгаа вэ? Жижиг дунд үйлдвэрлэлийн 25 тэрбум өөрөөрөө эргэж байгаа гэсэн энэ нэмэгдэх боломжтой юу? 25 тэрбум гэдэг үндэсний хэмжээнд бол маш олон үйлдвэрлэгч дунд бол энэ их баг мөнгө. Урд нь бол төсөл хэрэгжихэд нэг эрэг болт дутхад л тэр үйлдвэр ажиллах боломжгүй болдог. Тэгэхээр нэг юм ам хааж байгаа юм шиг өгсөн төсвийн дүнгийн дандаа бууруулж жижиг жижиг дүнгээр олон хүнд таалагдах гэж ингэж оролддгоо. Энэ бодлого зөв үү буруу юу? Энийг ер нь цааш засах уу? За мөн суманд олон үйлдвэрүүд улсын төсөв дээр тавьсан байна. За энэ бол нэг талаасаа сайн хэрэг гэж. А гэхдээ менежмент нь яах юм бэ? Тэнд бас нэг дарга очсон намчрахаа суугаад байх үү дээ. Энэ үйлдвэрийн ашиг яах юм? Эзэн нь хий гэдэг. Энэ улсын төсвийн хөрөнгө оруулалттай үйлдвэрүүдийн менежментийн асуудал. За энэ өвөл бас өмнөх өвөл шиг хатуу болох шинж тэмдэгтэй байна гэсэн олон хүмүүс мэрэгчлэтнүүд энэ цахим сүлжээгээр ярьж байна. Тэгээ түрүү жилийн зуд шиг иймэрхүү асуудал болвол засгийн газар хэр бэлтгэлтэй байгаа вэ? Айл болгонд нэг бодол өвс нэг шуудаа хэвэг гэдэг шиг түрүү жилийнх шиг бас ийм юм явах үү дээ. За тэгээ энэ таван асуултанд хариулт авъя. За тав асуулт асуулаа, маш тодорхой товч хариуллаарай. За эхний асуулт нь Болдын Жавхлан сайд хариулна. Дараа нь Инкуир сайд хариулна. За өнгөрсөн шинэ асуултанд хариулъя. 2022 онд орсон төсвийн тухайд орсон өөрчлөлтүүд, за мөн тэр жил орсон эмнэлтийн тухай хуулийн өөрчлөлтүүдээр таны ярьж байгаа саяын тэр эрсдэл бол эрс багассан шүү. Тэнд ямар залт орсон бэ гэхээр альва шин төсөл хөтөлбөрийг төсвөө санхүүжүүлэхээр бол цаадлын хугацаа 3 жил байх ёстой гэдэг ийм залтыг одоо засгийн газраас санхийн амнаас санал оруулаад батлуулж авсан. За ингэснээр одоо тэр хугацаанаас хойш орж ирж байгаа одоо альва төсөл хөтөлбөрүүд бүгд 3 жилийн дотор одоо ашиглалтанд орохоор ингэж заасан байгаа гэсэн үг. Сая таны сайн ярьж байгаа тэр дэд үтсийн асуудал ч гэсэн энэ хоёр сайд нэмж хариулах байх. 27 гэдэг маань 25, 26, 27 гэдэг 3 жилээ гэсэн үг. За тийм учраас тэр эрсдэл бол эрс багасч байгаа гэсэн үг. За цаашдаа ч гэсэн бид төсвийн хөрөнгө оруулалтын тухай хууль тусдаа ийм хуультай болъё гэж ингэж зорж байгаа. Төсвийн доктор байдлын зөвлөлөөс ч ийм зөвлөмж ирсний дагуу одоо өөр хугацаанд энэ хуулийн одоо драфтыг бичих ажил ингэж эхлээд явж байгаа шүү. За тэр за ер нь цаашдаа улсын төсвөөс айл болох одоо хувийн хвшилттэй өөрсөлтөө зах зээл булаацалдах за ийм одоо хувийн хвшилт өөрсдөө хийгээд явчих өрөөгөөчтэй ийм салбарууд руу бол төсөв хөрөнгө оруулалт хийж альва шатны шүү одоо сумын ч бай орон нутгийн аймгийн ч бай улсын ч бай ийм одоо өдрө аж ахуйн нэгжүүдийг байгуулахыг бол одоо зогсоох хэрэгтэй, энийг бол хязгаарлах хэрэгтэй. За хэд хэдэн аймаг сумдууд төр бол одоо улсын хурлын гишүүд тойргоос гарч ирсэн саналын одоо дагуу одоо ингэж хэд за нэг томоохон үйлдвэрүүд багхгүй дээ тэр нэг жижиг тем цех бяцлахны үйлдвэр хэмжээний жижиг босруудаа чухал чиглэлийн босруулах чиглэлийн үйлдвэрүүд нэг 2-3 аймаг дээр байгаа. За энэ тоног төхөөрөмж одоо цехүүд нь бэлэн болохоор тухайн орн нутгатаа аймаг одоо сумын өмчөд бүрдэгдээ цаашаага тэр нь одоо энэ үйл ажиллагааг нь авалт явах ийм зөвшөлттэй байгаа. За өөр юу вэ? За за тодруулнус энэ хоёр жилийн үйлдвэрийг сайд хариулах байх тай. За энэ хоёр сайд. За жижиг дүнд үйлдвэрийн их үсвэр
нэмэгдэх боломж байхгүй. Байгаа энэ их үсрээ үрд үнтэй ашиглах хэмжээнд явна. Энэ төвшөндөө 25 төсөв суулсан байгаа. Үндсэндээ нэмэлт хөрөнгө тэг гэж. За түүх эдийн боловсруулалтын дээр юу хийж байна гэдэг. Энэ маань Монгол улсын ерөнхийлөгч санаачилсан цагаан алт хөтөлбөрийн хүрээнд энэ бодлого орж ирж байгаа. Ерөнхийдөө шин гаралтай гол түүхэд болсон ноос, ноолуур, арьшир энийг бэлтгэх боловсруулалтын төвшиг нэмэгдүүлэхийн тулд эргэлтийн болон хөрөнгө оруулалтын зээлийн гэр санхүүжүүлэх гайл татврын бусад одоо таатаршны бүрдүүлэхийн хөтөлбөр 2028 он хүртэл цагаан алт гэж хэрэгжинэ. Нийтдээ 1.5 их 84-ийн зээл хөрөнгө оруулалтын дэмжлэгийг энд үзүүлнэ. 1.5 их 84-ийг энэ арширний боловсруулалтанд оруулахын тулд улсын төсөв жил жилдээ нийт 304.3 тэрбум төгрөгийн дэмжлэг үзүүлнэ. За Инкорсадд нэмэлт хугацаа өгье. Энэ жилд ачаалал нь 70 гаруй тэрбум төгрөг байгаа улсын төсөв. Гол зорилго бол бага мөнгөөр их эдийн засгийн хөргөлтийг их өгөөжийг бий болгох, гол нь арилжааны банк хувийн өвшил гол үүргийг гүйцэтгэж байгаа. Тэгээ цагаан алтыг бол бүгдээрээ 1.5 их найдын төсөл 28 он өдр хэрэгжиж улсын төсөв 4 жилийн хугацаанд 304-ыг ээлж дараалан суулгана гэд ойлгоход. Энэ хүрээнд бол боловсруулалтын төвшөнд нэлээд бодиттой ахиц гарч эцсийн бүтээгдэхүүн экспортын чадах нэлээд нэмэгдэнэ гэсэн тооцоотой явж байгаа хөтөлбөрөө. За дархны арширны болон хөнгөн үйлдвэрүүдийг төвлөрүүлэх газрын судалгаа хийгдсэн. Үндсэндээ Монгол улсын хэмжээнд Дархан Уулын аймаг буюу Дархан хотод энэ аж үйлдвэрийг хөгжүүлэх тодорхой хэмжээний дэд бүтцийн их үүсвэр, уур, ус, цэвэрлэх байгууламж, энэ ариутгах, татгах төхөөрөмж нөгөө боломж энэ бүс нутагт л байгаа. Өөр бусад 20 аймагт байхгүй, Улаанбаатар хотод техникийн нөхцөл байхгүй, боломж байхгүй, газар байхгүй. Тийм болохоор Дархан нэмэлт ахгүй. За, за Инкорсадд нэмэлт тодруулах хугацаа өгье. Тийм учраас Дархан Уулын аймагт байгаа энэ дэд үтсийн дээр тооцоолоод бид нэг нийт Дархан арьс ширний цогцлбор буюу энэ 119.5 тэрбум төгрөгийн тээзүү эдийн засгийн тооцоотой юм ажил ява. А зэрэгцээд явна. Хэрвээ одоо 25 оноос ажил эхлэн төсөв дээр тодорхой хэмжээ их үсэр батлагдсан байгаа. Тэгээ бид энэ их үсрээр энэ ажлаа эхлэхин зэрэгцээ энэ бодлого батлагдана гэсэн үг. Тэнгүүд хувийн өвчлөө өрөөд зэрэгцээд үйлдвэрүүдэ бариад явна л гэсэн үг. Зэрэг л явъя гэж. Төр зөвхөн дэд бүтцийн буюу хамгийн их зардлын шийдэж өгнө. Цэвэрлэх байгууламж дээр нь хөрөнгө оруулж өгнө. Газрын асуудал нь шийдсэн. А тэгээд дотроо юу барих нь бол энэ бол хувийн өвчлийн хөрөнгө оруулалт, гадаадын хөрөнгө оруулалтаа шийдэгдэнэ. Ийм маягаар одоо үйлдвэрчлэлийн бодлогод одоо төр оролцоно. Тэрнээс төр өөр арьсэлдээ ноос угаах буюу үйл ажиллагаанд орохгүй. Боёо төвлөрүүлэх кластераар хөгжих тэр дэд бүтцийн хангах нь их чухал гэж үндсэндээ шийдсэн. Тэгээд энэ хүрээнд л ажил явагд.